Сайн байна уу та бүхэн. Энэ сайхан нар гисэн өдрийн мэндийг та бүхэнд өргөн төгшүүлье. Миний ярих сэдв бол сайхан амьдрал гэж. Ер нь ягаад энэ сэдвийг сонгож авсан бэ гэхээр хүн энэ хорвоотын шийдлэр амьдчил байгаа бол сайн сайхан ад жаргалтай элбэг хандлан эрүүл энгийн амьдрах хэрэгтэй. Хүмүүсийн төлийн зорилго эцсийн үр дүндээ явж явж яг энэ зүйл дээр л очдог. Ад жаргалтай сайн сайхан амар амгалан амьдрах энэ зүйл дээр л очдог. Энэ утгаараа бол би ад жаргалтай сайн сайхан амьдрахын тулд яах ёстой гэсэн үндслээр сайхан амьдрах гэдэг энэ сэдвийг бол сонгож авч та бүхэнд ярих гэж байна. Сайхан амьдралын талаар хэрхэн яаж сайхан амьдрах вэ гэдэг зүйлийг ярихын тулд бол ямар ямар сэдвүүд гарч ирэх вэ гэхлээр өнөөдөр яриад багш хүлдэн маш том олон ном байгаа, маш том сэтгүүлүүд байгаа, сургамжит өгүүлгүүд байгаа. Сайхан амьдрахын тулд яах вэ гэвэл маш олон төр заавар зөвлөгөөнүүд байгаа. Тэгэхээр өнөөдөр би 10-15 минутад энэ зүйлийг энэ дээр ярихын тулд манай эртний өвгд буурлуудын гайхамшигтай жишээнүүд, гайхамшигтай энгийн зүгээр нэг хилцэн өгнүүд бидний амьдралд маш их нөлөөлж болох тийм гайхалтай санаанууд, сургаал, мэрхэн тийм зүйлүүд байж идэг л та. Тэгэд би энэ талаар ярих гэсэн. 2015 оны 6 сард нэг бороо болоод их бороо болоод манай ахын нэг адуу алдагдсан байгаа. Ахны өдөр чичи ээлж амралтаа авсан байгаа. Хоёулаа адуунд адуу хайхаа явах уу гэж мотоциклтайгаа ирсэн. Тэгээ тэгээгээд нэг ээжийн ойчсон бор дээлээ өмсөөд ингээ халсан сум руу явж ирсэн. Тэгээ халсан сумд явж байгаа халсан сумын шороод гэдэг газар очоод мотоцикл маань адууга хайж аваад эвдэрсэн. Нэг айлт хонголохоор болсон. Мотоциклаа засаад ингээ шөндөл болсон. Мотоциклаа засварлахаа тэр айлтаа хонхоор болсон. Тэгээд нэг л нэх гомдонд дулаах нэг өвөө байсан. Өвөө юу гэсэн гэхээр ерөөсөө хүчтэй тоглох тавилтгуул гэж. Тэг яасан. Тэгээд өвөө бол яасан гэхээр тойрогдоол тавилдаад байсан. Хожоол тойрогдоол хожоод байсан. Тэгээд өвөө нэг л гомдонд дулаах нь ярьж байгаа хэлж байгаа үгэн хүртэл нэг сэтгэл буусан ийм өвөө байсан. Тэгээд өвөөгөөс яриан дундаа би нэг зүйлийг асуусан. Өвөө ер нь сайхан амьдрахын тулд яах вэ та хилээч гээд. Тэгсэн өвөө нэг тиймэрхүүл зүйл хэлсэн тэ. Өнөөдрийн залуучууд аялалтанд дагах дуртай болж брэнд, утас гэдэг юм уу тэ. Тим зүйлд аялалтанд дагаад нөгөө тэр хүмүүс тэгсэн байлаа би тэгэх хэрэгтэй гээд ингээд аялалтанд дагах дуртай болжээ. Ингэхгүйгээр хамгийн нэгдүгээр сайхан амьдралын нэгдүгээр зүйл асуудал болвол өөрийгөө таних, өөртөөгөө амьдрах энэ асуудал юм аа гэж хэлсэн. Би энийг буцаж ирээд судлаад ингээд өөртөө ойлгож авсан зүйлийг бол энд ярих гэж байна. За нэгт би өнөөдөр сайхан амьдрахын талаар хоёрхан зөвлөмжийг хэлэх болно. Нэгдүгээр зүйл бол өөртөөгөө амьдрах буюу өөрийгөө таних энэ асуудлыг ярих гэж байна. Ер нь хүний нийгэмд гурван амьдрал байдаг гэж. Нэг нь нийгмийн амьдрал. Би өглөө 8 цагаас босоод ажилдаа очдог. Даргаа цэрэгээ ийм байна, тийм байна гэж нийгмийн амьдрал эхэлдэг л да. Найзтайгаа уулздаг, ингээд хөвгөлддөг, хууч ярддаг, бизнес ярддаг, ажил ярддаг, хүсэл мөрөөдлөө ярддаг. Гэх мэтчлэн энэ бол нийгмийн амьдрал гэж. Буцаад ажиллаа тараад эртөө очдог. Хараа сайн байна уу? Ажил сайхан байлаа. Миний хүмүүс хичээлдээ яваад ирсэн үү? Гэх мэтчлэн миний хувийн амьдрал бол эхэлдэг. Энэ болоод миний гэр бүлийн амьдрал гэж байна. Та бүхэн ч гэсэн гэр бүлээс өссөн аав ээжтэйгээ харьцдаг. Ингээд хоёр дахь амьдрал бол гэр бүлийн амьдрал. Гурав дахь амьдрал бол хамгийн чухал амьдрал. Гэхдээ харамсалтай нь хүн бүхэн энэ амьдралаар амьдраад байдаг. Ямар хүмүүс энэ амьдралаар амьдрэх үү гэхээр амьдралд төрсөн нөгөө бидний баян чаач ярдэг нөгөө бийл гээд нөгөө од чаргал магадгүй нөгөө орлогч дараа хосооч гэдэг юм. Энийг энэ амьдралаар амьдчих.
Энэ ямар амьдрал вэ гэхээр өөртөө амьдрах энэ амьдрал. За тэгээ би өөртөө амьдрах амьдрал гэдэг нэг юм нэг сони мэрэж байна. Энэ тэгвэл ямар амьдралыг өөртөө амьдрах амьдрал юм бэ гэж хэлээд байгаа гэдэг талаа та бүхэн хэлээ л та. Өөртөө амьдрах гэхээр та өдөртөө 5-аас 10 хүн минут өөртөө амьдарч чаачээ гэж. Өөртөө хэрхэн амьдрах вэ гэдэг бусдаа харилцдаг шиг өөртөө харилцаач. Бяцлах гэж та. Ер нь миний хүсэл мөрөөдөл юу юм бэ? Би юунд баярлдгийг? Би юунд уналдгийг? Миний хийх дуртай, сонирхолтой зүйл маань юу юм? Тэр бүх өөрөөсөө олж авах хэрэгтэй. Өөрийгөө илүү ихээр таних хэрэгтэй. Таны хүсэл мөрөөдөл юу вэ? Таны зорилго юу вэ? Би юунд баярлдгийг? Магадгүй би эмба үзэх дуртай. Эмбагаас юу? Тэр эмба үзснээс юунаас нь би таашаал аваад байдгийг? Гэх мэтчлэнгээ өөрөөр хэлбэл та өөрийгөө л таних хэрэгтэй гэж. Ингэж чадах юм бол нөгөө буурагийн өвөгийн хэлснээр айлцсан дарах биш. Та өөрийнхөө чин хүсэл тэр жимээр л явж чаднаа. Хурцтайгаа амжилтанда сайхан амьдралдаа хүрэх болно л гэдэг. Баярлалаа.